За сайн бацхан үзэгчдээ өнөөдрийн тайм тайлбарыг та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. За тэгэхээр анхаарал татж байгаа үйл явдал бол ялтчгүй бас эрдэнэт үйлдвэртэй холбоотой. За эрдэнэт үйлдвэрийн 49-ийн худалдаа авалттай холбоотой энэ асуудал хэвээр байна. За түүнээс гадна өнөөдөр улсын хурлын ээлжид бус чуулган хуралдахтай холбоотойгоор улсын хурлын зарим гишүүд хилцэх асуудлуудын саналаа бас өргөн барьлаа. Монгол Улсын ерөнхийлөгчийн намын газрын дарга энх хулд мэдээлэл хийж за ерөнхийлөгч бас хаврын одоо ээлжид бус чуулганаар хилцгээр санал болгож байгаа асуудал болоо зам үндэсний аюулгүй байдлын одоо хуралдаанаар эдийн засгийн аюулгүй байдлын талаар ямар зөвлөмжүүд гаргасан бэ гэдэг ийм мэдээлэл сэтгүүлчдэд өгсөн. Эдгээр үйл явдлаас та бүхэнд тайлбарыг үзүүлэх юм аа. Тэгэхээр эрдэнэт үйлдвэрийн 49% худалдаа авалттай холбоотой худалдаа хөгжлийн банкны удирдлагуудын баримтлалгаатай холбоотой эсрүүлжүүдийн байр суурийг эхлээд үзүүлье. За засгийн газрын хуралдаанаас эрдэнэт үйлдвэрт 6 сарын хугацаатаа онцгой тэглэм тогтоох шийдвэр гарсан. За үүнтэй холбогдуулж засгийн газрын хэрэгжлэх газрын дарга оюун эрдэнэ тэргүүтээ одоо ажлын хэсэг эрдэнэт үйлдвэрт нэг өдөр ажиллаад одоо өнөөдөр ирсэн байна. За ажлын хэсгийн хувьд бол эрдэнэт үйлдвэрт ажиллах үеэрээ ирэх бүхий 7 албан тушаалтныг чөлөөлж за өрөөнүүдийг нь лацдсан. Эрдэнэт үйлдвэрийн 49%-ийг Орос улбааны улсаас худалдаа авахд Монголын зэс корпорацид давуу эрх олгосон нь мөнгө угаах гэмт хэргийн шинжтэй үйлдэл байж болцшгүй гэж үзэж за мөн тус банкны төлөөлөлт удирдах зөвлөлийн дарга Эрдэнэ бэлэг гүйцэтгэх захирал орхон за Монголын Copper Corporation компани захирал Пүрэв Төвшин нарыг сатулсан талаар бас байр суурь илэрхийлж мэдээлэл өглөө. За өчигдөр Сүхбаатар дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхээс тэднийг үргэлжлүүлэн хорих шаардлагагүй гэж үзээд сулсан. За тэгэхээр мөнгө угаах гэмт хэрэг үлдсэн байх магадлал өндөр гэж үзэж байгаа энэ хэрэг дээр одоо суллаж явуулж байгаа нь Монгол улсад шударгаас тогтоох тэмцэл аль шатандаа очиод гацдаг цааш үргэлжлэхгүй байгаа юм бэ гэдгийг харуулж байна гэж гишүүд бол үзэж байгаа юм байна. За ингээд өнөөдөр сэтгүүлчдэд хандаж хэвлийн бахуурал гэсэн байр суурь илэрхийлсэн. Засгийн газрын хэрэгжлэх газрын дарга оюурд нь болоод улсын хурлын гишүүн Бацанд нарын ярилцлагыг та бүхэнд одоо үзүүлье. Өчигдөр хотын иргэд олон түмнээс мэдээ гэрсэн. Ажлаа хөдөлсдөл нийгмийг арчилсан нэг юм шиг. Ордон дотор 2 жилийн хугацаанд яригддаг байсан яг энэ шударга бус асуудлыг цэгцлэх гэхээр хаана очиод гацдаг байсан бэ гэдэг энэ зүйл одоо олон нийтэд туйлын ойлгомжтой болж байгаад бол баяртай байна. Бондодтой холбоотой асуудлыг цэгцлэх ёстой гэж 2 жил бид нэр ярьлаа. Энэ яагаад цэгцрэхгүй байсан бэ гэдэг асуудал одоо та бүхэн туйлын тодорхой харагдаж байгаа байх гэж бодож байна. Зөрийн эрхтэй холбоотой энэ хардлага дагуулсан асуудал яагаад шийдэгдэхгүй олон жил явсан бэ гэдэг одоо та бүхэнд маш тодорхой харагдаж байгаа хаа гэж бас бодож байна. Эрдэнтийн 49% холбоотой энэ асуудал сонгуулийн өмнөхөн болсон. Сонгуулийн дараагаас эхлээл одоо нямд орц сайд ярьж энэ асуудал яагаад шийдэгдэхгүй байсан бэ? Тэр бахаар хавчихад байна гэж яриад байсан асуудал нь юу байсан бэ гэдэг одоо та бүхэнд туйлын тодорхой харагдаж байгаа хаа гэж бодож байна. Засгийн газрын хэрэглэх газрын даргаар томилогдсны дараа энэ асуудлууд хаана хүрээд ямар байдлаар гацж байгаа вэ гэдэг энэ зүйлийг одоо энэ тэр Шинжан Шинфа гэдэг одоо тэр хэрэгтэй холбоотой төрийн банкнаас мөнгө авсан асуудал ч гэсэн Эрдэнэтийн 49% холбоотой асуудал ч гэсэн хөгжлийн банктай холбоотой бондуудтай холбоотой малхгүй ихлээр нийслэлийн прокурор гэдэг байгууллага банк одоо хаалт тавьж банк өмгөөлж ингэж авсан. Өржигдөр жишээлбэл тэр нөгөө Шинжан Шинфа гэдэг тэр байгууллага тийм ээ одоо төрийн банкнаас бас Монгол банкнаас зээл авсан тэр хэргийг прокурор бас татаж авсан гэдэг ийм мэдээлэл өгч байгаа. Нэг үрлэл дахиад юм замхруулах асуудал руу орж байна гэсэн. За тэгээ шүүхтэр очиж гацдаг. Би та бүхэн маш одоо эмгэнэлтэй мөртлөө ойлгомжгүй байгаа зүгээр ганцхан зүйл. Жишээлбэл Хөшгийн хөндийн нис хонгоцны бүтээн байгуулалт гацсан байгааг та бүхэн харж байгаа тийм. Энэ асуудал гацсан таван шалтгааны нэг нь юу вэ гэж
засгийн газар тусгай хэрэгцээнд авсан газар дээр нь Төв аймгийн сумын цэцэг дарга газар олголт хийгээд шүүх тэрнийх нь тал шийтгдсэн. Тэгээ энийг Японы талд Монгол Улсын засгийн газар тайлбарлаж чадаагүй гэсэн. Ягаад гэвэл Японы засгийн газар хэлээч энийг ойлгох туйлын хэцүү. Засгийн газар онгоцны буудлын тусгай хэрэгцээнд авсан газрыг нь сумын цэцэг дарга өгөөд шүүхтэр очихлоор шүүх нөгөөдөл шийтгдсэн. Энэс болоод хөшгийн үндийн энэ бүтээн байгуулалт гацсан байсан. Гэх мэдчлэн одоо ийм олон асуудлууд өнөөдөр энэ авилгачсан шүүхийн системдэр очиж гацж байна. Өнөөдөр төрийн төлөндөө тангараг өргөсөн одоо төрийн тусгай албан хаагчид маань өөрийг нь сонгоход тусалсан бүлгэллийн удирдахчдаа үйлчилж байна. Тэгэхээр цаашдаа энэ асуудлыг бол парламентийн түвшинд олон нийтийг оролцуулан нухацтай ярихаас өөр юм гарцгүй байдалд Монгол улс өнөөдөр орсон байна гэж бас хэлхийг хүсэж байна. Нэг үгэрлэл ямар нэгэн байдлаар одоо энэ нөгөө Мексикт болж исэн ч юм уу, Индонезид болж исэн гэж миний олон удаа жишээ авчихсан асуудлууд байна. Мексик жишээлбэл хар тамхины одоо хоёр мафийн сүлжээнд цагдаагийн байгууллага тэг дундуур хуваагдаад хоорондоо буудалцж исэн тохиолдол байгаа. Тэр нь хаач байхгүй. Яг ийм нөхцөл байдлаар орсон байна гэж зүгээр бидний хувьд дүгнэж байгаа. За 3-4 хүнийг одоо саатлахтай холбоотой юм асуудал явсан. Ер нь яг улс төрчдийн хувьд за бидний хувьд ч гэсэн ярьж ирсэн. За энийг бол мэдээж энэ бүлэглэл тавина. Гэхдээ Эрдэнтийн 49% холбоотойгоор мөнгө угаалт болж 20 хэдхэн настай залуучуудыг гэмтрийг үлдэх гар хөлөө болгосон энэ бузар манам мафтай бид хатуу тэмцлээ үргэлжлүүлэх болно гэдгээ та бүхэндээ мэдгэдэе. Бидэнд асар их дарамт шахалтууд ирж байгаа. Гэхдээ бид тоохгүй. Улсын хурлын 5 гишүүн бидний ард байгаа 40 гишүүнтэйгээ хамт ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурлынхаа дарагтай хамт Монголын баялаг ордуудыг тонон дээрэмддэг. Монголын ард түмний өмчийг хулгай өврийн аргаар авдаг энэ мафийн бүлгэлийн эсрэг хатуу зогсох болно гэдэг та бүхэндээ хэлье. Өчигдөр Эрдэнтийн 49%-ийг хууль бус аргаар мөнгө угаах замаар улс төрчдөд хамтарч хувилдаж, лоурдж авсан нөхдүүдийг шүүх сулсан байна. Шүүх суллахтаа бас л нөгөө лоурийн арга хэрэгэлсэн байна. Шүүхчийг нь сольжогоод дээрэс нь нөлөө бүхий улс төрчд шүүх прокуроруудыг дарамтлаж угаад суллуулсан гэдэг мэдээ бидэнд ирж байгаа. Гэхдээ бид бууж өгөхгүй. Жилийн өмнө, 2 жилийн өмнө манам мафийн нөхдүүдийг шалгана гэдэг бол хол мөрөөдөл төдий зүйл байсан. Сахал Эрдэнэлгийг ч юм уу, Элбэгдоржийг авилгатай тэмцэх газар руу дуудана гэдэг бол бараг жирийн монгол хүний санаанд багтамгүй аимшигтай зүйл байсан. Манам мафийн гэмтрийг баримттайгаар илчилнэ гэдэг бол амь насаа дэнчин тавьсан ийм хэрэг байсан. Ямар ч байсан одоо Монголын ард түмний тэмцлийн үр дүнд 12 сарын 27, 1 сарын 10-ны жагсаал цуглааны үр дүнд Улсын их хурлын 5 гишүүн шударга эх оронч та бүхний тэмцлийн үр дүнд манам мафийн толгойлогчдрыг ямар ч байсан 461 руу хүргэдэг болсон байна. За Эрдэнтийн 49% холбоотой Эрдэнэт үйлдвэрт онцгой дэглэм тогтоосонтой холбогдуулан за мөн тус банкны удирдлагуудыг баривчилж буцааж сулсан талаар ямар байр суурьтай байгаа вэ гэдэг дээр ихүү улсын их хурлын гишүүд өнөөдөр байр суурь илэрхийлснэг том хөтөлбөр та бүхэнд хүргэлээ. За улсын хурлын ээлжит бус чуулган 3-р сарын 18-ны өдөр эхлэхээр болж байна. Улсын хурлын даргын дэрэгдэх зөвлөл өчигдөр хуралдаж ээлжит бус чуулганыг 3-р сарын 18-наас 29-ны өдрүүдэд хуралдуулахар тогтсон байна. За ээлжит бус чуулганаар татварын ерөнхий хуулийн шинжилсэн найруулгын төсөл, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуулийн шинжилсэн найруулга, за мөн хувь хүний орлогын албан татварын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа үйлчлэхээ худалдаж авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хилэлцэж эцэслэн шийдвэрлэх юм а. За Монгол улсын ерөнхийлөгчөөс зэвсэгт хүчний жанжин штабын даргаыг томилох сонлыг зөвшөлдсгөр, за улсын ерөнхий прокурорын орлогчийг зөвшөлдсөх, за мөн авилгатай тэмцэх газрын дарга болоод дэд даргаыг томилох тухай асуудлыг улсын их хурлаар хилэлцүүлэх албан бичиг ирүүлсэн. Үүний дагуу улсын хурлын даргаын захирамжид ээлжит бус чуулганаар энэхүү асуудлыг хилэлцүүлэхээр товолсон байна. За улсын хурлын ээлжит бус чуулганыг 1 сарын 18-наас хуралдуулах шийдвэр гарсантай холбогдуулаад
Улсын хурлтах арчилсан намын гишүүд улсын хурлын дараа зандан шатарт мэдээлэл хүргүүлсэн байна. Ерчт бас чуулганаар жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас албан тушаалаа ургуулан ашиглаж зээл авсан гишүүдийн асуудлыг хилэлцэх дарааллалд оруулж өгөх мэдээлэлийг тэд хүргүүлж байгаа юм байна. Арчилсан намын гишүүдийн хувьд улсын хурлтах арчилсан намын бүлэг за аливаа хууль бус зүйлийг хаацалж байгаагүй нийгмийг цочроосон мухарлаж шалгах ёстой олон хэрэг байгаа учраас хуулийн байгууллага үнэн зөөр нь шалгах хэрэгтэй. За улс төржүүлэхгүй байх ёстой гэж үзэж байгаа учраас арчилсан намын хүү мэдэгдэл хүргүүлж байна гэж өнөөдөр улсын хурлын гишүүн Наран Туяа болоод пүрэвд орж нар мэдээлсэн юм. Шудраг ёсны төлөө тэмцэж байгаа бүх асуудалд шудраг хандах ёстой. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан яллагдагчаар татагтаад байгаа гишүүдийн асуудлыг оруулах нь зүйтэй гэж үзэж байгаа тухайга тэт хэлж байна. За энэ 18-наас эхлэх ээлжид бас чуулганы хилцэх асуудлын жагсаалт танд одоо жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас албан тушаалын байдлаа ашиглан одоо хөнгөлөлттэй нөхцлөөр зээл авсан болон ялангуяа хуулийн байгууллага дээр яллагдагчаар татагдаад шалгагдаж байгаа нэр бүхий улсын хурлын гишүүдийн асуудлыг энэ чуулганы одоо хилцэх асуудлын дараалд оруулж өгнө гэсэн ийм хүсэлтийг бол бид сая их хурлын дарагт хүргэж өгөөд гарч ирлээ. За энтэй холбогдуулж бол бүлгээс бас мэдээлэл гаргасан байгаа. За энэ мэдээллийн талаар одоо пүрэвдэр шишүүн дэлгэрэнгүй бас мэдээллийг хийж мэдээллийг танилцуулнаа. За баярлалаа. За мэдээллийг уншиж танилцуулъя. Ардсан нам нь төрийн албыг 60 тэрбумаар үнэлэн зарсан 8. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн хулгай. Эрдэнэ үйлдвэрийн 49% хувьчлал болон 51% эрх баригч Монгол Ардын намын нэр бүхий гишүүд барьцаан тавьсан гэх мэт гэмт хэргийн шинжтэй үүдэл бүрийг шудраг шүүхээр шүүлгэн хариуцлага тооцоолох талд баттай зогсож байгаагаа энэхүү мэдээллээрээ нотолж байна. 64 суудалтай эрх баригчид ширл дараалан гарч байгаа нийгмийг цоцроосон асуудлаа шийдвэрлэхэд хүч хөрөхгүй шүдгүү гэдгээр асуудлаас зайсхийхийн оронд шудраг ёсоо тогтоох хангалттай боломж байгааг дахин сануулхын хамт ардсан нам ажил хийлэхгүй байна гэдэг үлгэрээ нэн даруй зогсоож сонгуулиор ард түмэнд амласан амлалтаа биелүүлж ажиллахыг шаардаж байна. Ардсан нам хууль ус ямар ч үйлдэлтэй эвлэрэхгүй. Гэмт хэрэгт холбогдсон хэнийг ч өмгөөлөхгүй. Гэхдээ ардсан намын жирийн гишүүд хорсон популистуудын зодуур биш гэдгийг хариуцлагатайгаар мэдэгдэж байна. Ардсан нам 1990 оны ардсан үсгэлийг амжилттай хийж 1992 оны шинэ үндсэн хуулиа батлуулсан улс төрийн хүчний хувьд ардчлал, хүний эрх, эрх чөлөө, тусгаар тогтнол 3 дахь хөрчгөлсөн нийгмийн суур үндсүүлээ хамгаалах талд хатуу зогсох болно гэдэг үгээр мэдэгдэж байна. Ардсан намын бүлэг. Аливаа хууль бус зүйлийг хизээч одоо хааж хаацалж байгаагүй. Улсын хурл дээр хилцэгдэж байгаа бүх зүйл дээр энэ засгийн газрын зөв явуулж байгаа бодлогыг дэмжиж бурууд нь зөвлөгөөгөө өгч одоо сөрөг хүчнийхээ байр суурьнаас хандаж ажиллаж байгаа. Тэгэхээр нийгмийг одоо цочроосон нийгмийн дунд хүлээлт үүсгэсэн олон одоо мухарлаж шалгах ёстой хэрэгүүд байгаа. Энэ бүх хэрэгүүд хууль шүүхийн дагуу одоо хуулийн байгууллагууд нь үнэн зөвөр нь шалгаасай. Энэ шалгах ажиллагааг улсын хурл засгийн газрын төвшөнд улс төржүүлэлгүй энэ хуульд одоо хуулийн засаглалтаа улсын хувьд хууль тогтоомжийнхаа хувьд хийгээсэй гэж хүсдэг. Тийм ч учраас бид бүх энэ хэрэгүүд дээр 60 тэрбумын хэрэгүүд дээр ч Эрдэнтийн 49 дээр ч 51 дээр ч энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас ингэж олноор одоо хуульдаж авсан энэ асуудал дээр ч ардсан намын бүлгийн хувьд хуулийн дагуу шаардлага тавьж ажиллана. Тэгэхээр одоо 2-3 зүйл дээр нь илүү их акцент өгөөд бусдын нь бол ардсан намын одоо хаацаалаад байгаа хаагаад байгаа юм шиг ийм буруу зүйлийг бол битээ одоо тараагаасай гэж хүсэж байна. Шудраг ёсны төлөө тэмцгэж байгаа бол бүх зүйл их баг гэхгүй хуулийн хүрээнд шударгал байх ёстой. А энэ зарчмын үүднээс өнөөдөр энэ мэдээллийг гаргаж байгаамаа. Тийм ч учраас ээлжит бус чуулганаар өнөөдөр яллагдагчаар татагдчихад байгаа. Өнөөдөр жирийн одоо олон бизнес эрхлэгчдийнхээ эрх ашгийг урдуур нь орж одоо хаагаад байгаа тэр жижиг бизнесээ дэмжүүлэх боломжийг нь хулгайлсан ийм үлдэг ч гэсэн бид бас ярих ёстой гэдэг утгаар энэ ээлжит бус чуулганы хилцэх асуудлын жагсаалтанд жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн зарцуулалттай холбоотой асуудлыг бас оруулаач гэдэг хүсэлтийг тавьж байгаамаа.
Элч тус чуулган нийтдээ 8 асуудлыг хилцгэр байгаа. 8 асуудлын тал нь бол албан тушаалтнуудыг томлох тухай асуудал байна. Татварын багцуулууд байгаа. Энэ багцуулуудыг өнгөрсөн хавар хилцэх ёстой байсан боловч Ардын намын 32 яг тэнцүү хуваагдах үедээ нэг нэгэндээ дэгээ тавьж унгаасан ийм хууль аль хэдийн батлагдаад одоо хэрэгжээд явж байгаа хөстө хууль маань өнөөдөр ингээд ээлж тус чуулганаар яригдж байгаа. Тэгэхээр энэ Ардсан намын бүлэг бол энэ ээлж тус чуулганыг бол илүү чухал улсын хоронд хэрэгтэй тэр одоо хуулиудыг батлахад зориулна гэж байх гэж найдаж байсан. Хөрвүүлэл бидний өмнө одоо үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал байна. Улс төрийн намын тухай хуулийг шинжлэх шаардлагатай байна. Дээрээс нь одоо сонгуулийн тухай хууль гэдэг энэ чухал чухал хуулиуд байхад яг энэ ээлж чуулганаар хилцэх тийм энгийн асуудлуудыг хилцэж байгаад нь одоо харамсаж байгаа. Тийм учраас бид нар энэ одоо жижиг дунд үйлдвэрээс одоо хулгай хийсэн тэр их хурлын гишүүдийн асуудлыг дээрээс нь одоо ард түмэн их хурлын гишүүдээс ёс зүг шаардаж байгаа. Тэр ёс зүй хариуцлагыг биднээс одоо хүсэж байгаа учраас тэр одоо асуудлыг оруулж хилцэх нь зүйтэй гэж Ардсан намын бүлэг үзэж байна. Их хурлын дарга захирамжаараа бүлэг даргын зөвлөлийн хурал хуралдаад ерөнхий одоо энэ хуралдааны хилцэх асуудлын жагсаалтыг баталдаг. Их хурлын дарга захирамж гаргаж дахиж шинээр асуудал оруулах боломж хуулийн зохицуулттай. За өнгөрсөн 7 хоногт улсын хурлын гишүүн басан хүү хэвлэлийн тандаж бас хэвлэлийн бахурал хийхдээ за жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сантай холбогдсон зээл авсан болоод одоо хамаарал бүх этгээдэн жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авч өөрийн одоо бизнестэй ашигласан энэ гишүүдийг дахиж одоо хэргийг нь сөх талаар мэдээлэл өгч байсан. За тэгвэл өнөөдөр улсын хурлд дах ардчилсан намын гишүүд бас ээлжид бас чуулганаар хилцэх асуудалд жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой гишүүдийг дахин эргэж одоо сөх ийм шаардлагыг хөргүүлж байгаа мэдгэтлээ. За тэгэхээр улсын хурлын даргын хувьд бол бас хилцэх асуудлын жагсаалтад өөрчлөлт оруулах хууль зүйн боломж байгаа учраас за даргын зөвлөлийн хурлаар хилцсэн асуудалтай жижиг дунд үйлдвэртэй холбоотой гишүүдийг одоо өөрөөр хэлбэл арчилсан намын хоёр гишүүний шаардлагыг иргэн арч оруулах боломжтой юм а гэдэг ийм байр суурийг бас илэрхийлж байсан юм а. За өнөөдөр ерөнхийлөгчийн намын газрын дарга инх болд бас хэвлэлийн урал хийсэн. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгч Баттулга улсын хурлын ээлжид бас чуулганаар хилцүүлэх асуудлын саналаа улсын хурлын даргад хүргэлээд байгаа. За үндсэндээ 3 асуудал багтаж байгааг бид та бүхэнд мэдээлсэн. Тэгэхээр авилгын эсрэг хуулийг үндэслэж бүрэн эрхийнх нь хугацаа дуусгаруулсан авилгатай тэмцэх газрын дарга болоод дэд даргаыг чөлөөлж томилох асуудлыг хилцэх шаардлагатай гэж үзсэн. Түүнээс гадна улсын хурлын чуулган завсарласны улмаас хилцэгдэхгүй хүлээгдээд байсан зэвсэг түвшний жанжаштабын даргаыг зөвшөөрөх асуудлыг дахин оруулж байгаа юм байна. Заман прокурорын тухай хуульд улсын ерөнхий прокурорын орлогчийг Монгол улсын ерөнхийлөгч улсын хурлалтаа зөвшөлдсөж одоо томилно гэж заасан байдаг. Тэгэхээр ерөнхий прокурорын орлогч Ганбатын Эрдэнэнотын бүрэн эрхийн хугацаа 1-р сарын 8-ны өдөр дуусгар болж байгаа юм учраас улсын ерөнхий прокурорын орлогчийг одоо зөвшөлдсөх асуудлыг зохих журмын дагуу өргөн мэдүүлж их хурлын ээлжид бас чуулганаар хилцүүлэх хүсэлтэй байгаа саналаа хөргүүлээд байгаа юм. Тэгэхээр өнөөдөр ерөнхийлөгчийн тамгийн газрын дарга инх хуульд мэдээлэл ихтэй хоёр үндсэн асуудлыг онцлсон гэж хэлж байна. За 1-р ээлжид бас чуулганаар хилцэх асуудал, за харин 2-р үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс одоо гаргасан зөвлөмж холбоотой байсан юм. Тэгэхээр эхлээд та бүхэнд ээлж тус чуулганаар хилцэх асуудалтай холбоотой байр суурийг хүргэе. Ээлж тус чуулганаар өргөн баригдсан байгаа Жанжиштабын даргад Ганбат генералын нэрийг дэвшүүлсэн тэрийг хилцэн авилгатай тэмцэх газрын дарга дэд даргын хугацаа дууссан учраас даваа очир Бацаахан гэдэг хоёр хүний хоёр нэр дэвшигчийг их хурл руу оруулсан байгаа. Тэрийг үргэлжлүүлэн хилцхийг мөн их хурлын шин даргаас хүссэн байгаа. Тэр бас хилцэгдэд явна. Дээр нь улсын ерөнхий прокурорын орлогч Эрдэнэнотын хугацаа 1 сарын 15-нд дуусаад одоо чи 2 сар, 3 дахь сард руугаа орж 2 дахь сараа өнгөрч байна. Тэгээ энэний оронд бас нэг прокурорын нэрийг дэвшүүлж хилцүүлнэ. Ийм гурван асуудлыг ээлж тус чуулганы хилцэх асуудалд оруулахыг бис хүссэн бичиг өчөлтөр явуулаад оруулсан гэдэг хариу өчөлтөр авсан байна. Ерөнхийдөгч жижиг дунд үйлдвэрийг анх гарахт нь буруу гэсэн, одоочсон буруу гэж байгаа. Тэгээд ерөнхий прокурорын зүгээс асуудлуудаа оруулах байх гэж хүлээж байгаа. Тооны хувьд сайн мэдэхгүй.
5 23 30 40 гэдэг янз бүрийн тоо яригддаг байгаа. Тэр нь бодвол мөрдөн байцаалтын явцаас бол хамаарх байх гэж бодож байна. За өнгөрсөн 7 өнөخت үндэсний аюулгүй байдлын зөвлөл хуралдаж эдийн засгийн аюулгүй байдлын талаар ярилцсан юм байна. Тэгэхээр эдийн засгийн аюулгүй байдлыг хамгаалахын тулд үндэсний хуулийн заалтуудыг үндэслэж улсын төсвийн хөрөнгөөр хайгуулна хийгдсэн ашигт малтмлын орд газруудыг одоо улсын мэдэлд буцааж авах хэрэгтэй гэдэг ийм зөвлөмж гаргасан байна. За ашигт малтмлын ордууд гэдэгт түгээмэл тархацтай болоод одоо бусад ашигт малтмлын ордууд багтаж байгаа гэдгийг онцолсон байна. Эдийн засгийн аюулгүй байдлыг хангахын тулд За мөн хууль гаргах зэрэг цогц арга хэмжээ авахыг засгийн газарт зөвлөсөн гэж мэдээлсэн. За түүнээс гадна сайн шандын төмөр замыг энэ жилдээ багтааж харин гашуун суудлын төмөр замыг ирэх жилгээд ойрын 2 жилийн дотор төмөр зам барьж дуусгахыг ч бас үүрэг болгосон талаар өнөөдөр хэрхэлэгчэн замын газрын дарга хэвлэлийн бахархлын үеэр онцолсон юм а. Тухайн үед Эрдэнэ төвлөрд ганцаараа улсын төсвийн нэлээ их хэсгийг бүрдүүлдэг татвараа чөхөө байсан. Үйлдвэр өдөрлөггүй болсон ийм үед засгийн газар шийдвэр гаргаж онцгой зөвлөм тогтоогоо тэрний хүрээнд захирлыг солиод ажил бол хийв явж ирсэн. Тэгээ өнөөдөр ч гэсэн үүссэн нөхцөл байдал нь стандарт банкнд 100 хэдэн сая долларын өртөө 49% нь байгаа ч юм уу байхгүй ч юм уу засгийн газрын нүдээр харах юм бол байхгүй. Худалдаа хөрөнгө банкны нүдээр харах юм бол байгаа. Тэгээ ийм нөхцөлд бол онцгой зөвлөм тогтоох нь зөв гэж үзэж байгаа. Хууль бол хүчинтэй байгаа. Манай улсын хүчинтэй хуулийн жагсаалтанд байж байгаа. Чаашдаж гэсэн энэ хууль хэрэглэгдэх тийм объектууд гарах байх гэж бодож байгаа. Ягдгүй юу ч болж болно. Эрчим хүчний систем нь хоёрхан станцаас хамааралтай байдаг. Станц дээр нь одоо ажил хаялт бол яах вэ? Тэгээ ийм тохиолдолд зориулж энэ хуулийг хийсэн. Эрдэнтийн 51 гэлгүү 49 гэлгүү Эрдэнт өөрөө 100% удирдлагын асуудалтай болчиход байгаа учраас энэ бол зөв арга хэмжээ гэж ерөнхийлөгч үзэж байгаа. Төрүүчийн 7 хоногийн 2 дахь өдөр үндэсний аюулгүй байдлын зөвлөлд хуралдаж эдийн засгийн аюулгүй байдлын талаар ярилцсан. Мэдээ зөвлөмж нууц байдаг учраас би АБ-гөө ярих хэрэггүй. Гэхдээ эдийн засгийн аюулгүй байдлыг хамгаалахын тулд үндэсний хуулийн 6-гийн 1 заасан байгалийн баялаг ард түмний өмч 6-гийн 2 заасан төрийн өмч одоо менежментийн авч явуу гэдэг энэ үндсэн хуулийн 2 заалтын дагуу улсын зөвшөөрөнгөөр хайгуул хийсэн бүх ордыг түгээмэл дарах хэрэгтэй байна уу нүүрс байна уу одоо алт байна уу зэс байна уу бүгдийг улсын мэдлэлд буцаан авах гэдэг утгатай зөвлөмж гаргасныг бол би хэлж болно. Тэр зөвлөмжийг хэрэгжүүлэхийн тулд засгийн газрын зүгээс хийж байгаа арга хэмжээнүүд бол одоо сүүлийн өдрүүдийн үйл явц байгаа. Зөвхөн Эрдэнэ төвлөрт онцгой зөвлөм тогтоохыг бичээгүй. Ерөнхийдөө эдийн засгийн аюулгүй байдалд аюул занд учрч байгаа үйлдвэрүүд дээр онцгой зөвлөм тогтоож ажилуулж болохыг бол зөвлөсөн байгаа. Эдийн засгийн аюулгүй байдал нэг улсаас хэтэрхий хараат болсон. Энд бол анхаарлаа хандуулах цаг нь болсон. Тэрнээс стандарт банк нь тэдэн долларын өртөө тэрнээс тэгсэн энэ нэгсэн 49-ыг авчирсан зөв буруу гэдэг ийм жижиг марга ямар одоо марха болоо гэж байгаа. Гол юм чи өөрөө бүх бараа бүх экспорт чинь нэг улс руу явдаг болсон байна. Энийг олон улс руу гаргадаг болоо. Олон гарцтай болоо. Тэхийн тулд онцгой дэглэм үндсүүдийн 6-гийн 1 заасан улсын ард түмний мэдлэлд байдаг байгалийн баялаг гих мэтэр одоо бүгд цогц арга хэмжээ авахыг засгийн газар улсын хурл зөвлөсөн байна. Хуйлууд гаргахыг зөвлөсөн байгаа. Тэр анх яаж улсын төсөв хөрөнгөөр хийцсэн хөрөнгө одоо төрийн өмчийн хороо байгуулагдаад Сумын төвд байгаа жижиг амбарыг хүртэл дуудлагаар зардаг боллоо шүү дээ. Үл хөдлөөрөнгөө дуудлагаар зарх хууль гарснаас хойш гэтэл нөгөө 400 сая алттай мөнгөтэй ордыг долларын үнэтэй зүгээр л юу ч байхгүй юм шиг хоосон газраар хайгуулд өгснөө бурууг л одоо нилээ эртнээ сайх хэрэг болж байгаа. Тэгээ энэтэй адилхан аюулгүй зөвлөлийн зөвлөмжийн хамгийн ихэнд байгаа улсын төсөөрөнгөөр хайгуул хийсэн бүх ордуудыг улсын мэдлэлд буцаан авах гэдэг үгтэй тэр томьёолыг би бол маш сайн санаж байгаа.
буцаа аавна гэдэг бол урд нь улсын мэдэл байсан юм а буцааж авч ийн гэсэн үг. Тэрний дагуу аавна. Одоо энийг Луврын замаар авсан нэг 400 орчим мордын тухай эргэж байгаа. Яг хөө тэрэн дотор ил сайрга төгөөмөл тархацтай орд янз бүр юм байна. Нөгөө асгад салхит цагаан суурга Эрдэнэс таван толгой одоо юу вэ? Ажиллаж байгаа бүхэл юм байгаа байхгүй. Тэгээ энэ болгон бол улсад очтгоо очно. Энийг Луврын замаар авсан 97 оны хуулийг ашиглаж авсан гэдэг байгаа. 97 оны хууль бол хоосон газар дээр хайгуул хийдэг зөвшөөрөл өгдөг болохоос юмтай газар дээр хайгуулах зөвшөөрөл өгөхгүй хууль байсан. Одоо ч гэсэн тийм манай ашиглалтгүй хууль. Тэгэхээр хуулийг гажуудуулж авилгалаар доороо алт мөнгөтэй ордыг хувьд өгснө. Тэр буруутай хүмүүс л хариуцна. За тэгэхээр ашигтналтмын хайгуулын ихэх ажил социалист үед хэлээд их эрчимтэй явагдаж Монголын ашигтналтмын ордуудыг одоо хаана ямар хорд газар байдаг, ямар нөөцтэй байдаг талаар археологийн судалгаа хэвчлэн хийсэн байдаг. За ерөнхийлөгчийн замын газрын даргаын мэдээлж байгаагаар улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хайгуул хийгдсэн нийтдээ 400 орчим морд газрынд яригдж байгаа гэдгийг бас онцлох хэрэгтэй байна. Тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс улсын төсвөөс одоо хайгуулыг хийсэн ашигтналтмын ордуудыг төрд буцааж авах талаар зөвлөмж гаргасан тухай тайлбарыг та бүхэнд үзүүллээ. Ингээ тайм хөтөлбөр хөргөлжилж байна зөвчтэй. За маргааш олон улсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдөр. За эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдрөөр за эмгтээчүүдийн эрхийг хэрхэн хамгаалах вэ гэдэг талаар бас олон арга хэмжээ зохион байгуулагддаг. Тэгэхээр өнөөдөр төрийн ордонд хүчирхийллийн эсрэг хүм бүрийн оролцоо гэдэг ийм нэртэй арга хэмжээг Монголын эмгтээчүүдийн холбооноос зохион байгуулсан. Тэгэхээр Монголын эмгтээчүүдийн холбооноос зохион байгуулж байгаа энэхүү арга хэмжээ бас Монгол улсын ерөнхий сайдын ивэлд ор явагдаж байгаа юм байна. За хөдөлмөр нийгмийн хамгааллын яам болоод одоо төрийн бас байгууллагууд энэхүү арга хэмжээг хамтран зохион байгуулжээ. Тэгэхээр хүчирхийлэл тэр дундаа гэр бүлийн хүчирхийлэл бол эмгтээчүүдийн эрхийн хэрэгжилт тулгарч байгаа хамгийн ноцтой асуудал гэж үзэж байгаа. Тэгээ гэр бүлийн хүчирхийллийн хохирогчдын 70% нь эмэгтэйчүүд болж заман гэр бүл салалт жилээс жилд нэмэгдэж байгаа. Үүнээс үүдэх нийгмийн үр дагавар, одоо сөрөг үр дагаврууд их байгаа учраас за хүчирхийллийг яаж одоо бууруулах вэ гэдэг дээр хүм бүрийн оролцоо маш чухал байдгаа гэдгийг бол энэ үеэр онцолж бас өөрсдийнхөө хөйлж төлөөлөгчдийг томилсан байна. За нээлт үйл явдлыг нээж за үндэсний чуулганд Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх үг хэлсэн. За энэ үгийг та бүхэнд эхлээд үзүүлье. Эмэгтэйчүүдийн аль хэдийн сайжруулахад чиглэсэн 63 удаагийн чуулган манай эмэгтэйчүүдийн байгууллагын төлөөлөгчөд оролцсон. Энэ удаагийн чуулга Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийг 100 гаруй жилийн туршид дэлхий даяар тэмдэглэн өнгөрүүлж нэгдсэн үндэсний байгууллага, олон улсын бусад байгууллагууд, засгийн газар, үндэсний эмэгтэйчүүдийн байгууллагууд эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах талаар гаргасан ахиц цаашдын өөрчлөлт шинжилтийн талаар өргөн хэлэлцсэн эв санааны нэгдлээ бэхжүүлэхэд чиглэсэн арга хэмжээг зохион байгуулж ирсэн сайхан уламжлалтай билээ. Дэлхийн улс орнууд хөгжил дэвшлийн төлөө хүчин чармаалтаа нэгтгэн тогтвортой хөгжлийн зорилтод хүрэхийг хичээж байна. Энэ зорилтын гадна нэгч улс орон нэгч хүн үлдэх учиргүй. Эрэгтэй эмэгтэй ахмад залуу хэн боловч улс орноо хөгжүүлэх үйлсэд гарар бий оролцож үр чимээс нь хүртэж хамтдаа урагшлах нь өнөөгийн хөгжлийн гол зарчим юм аа. Хөгжлийг зөвхөн эдийн засгийн үзүүлэлтээр хэмждэг арга барил өөрчлөгдөж хүчрхийлээс ангид байх эмэгтэйчүүдийн эрхийн асуудал болон гендерийн тэгш байдлыг хангах нь хөгжлийн гол шалгуур үзүүлэлт бас болж байна. Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал, засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт гендерийн тэгш байдлыг дэмжих, эмэгтэйчүүд охидыг чадваржуулах талаар тодорхой зорилтуудыг дэвшүүлсэн. Гэр бүлийн тухай хууль, хүн худалдаатаа тэмцэх тухай хууль, архитектур сухтуулалтаа тэмцэх тухай, гин тэргээс урдсан сэргийлэх тухай хуулиуд болон гендрийн тэгш байдлын хангах тухай үндэсний хөтөлбөр зэрэг бодлого хөтөлбөрийг батлан засгийн газар хэрэгжүүлж байна. Монгол улсын өнөөгийн хөгжил цэцгэлт нийгмийн сайн сайхан бүхний эх ундраг нь хайр инэрлийн эзэд хатан зоригт ээжүүд та нар мэн билээ.
амьдралаас тусдаа гэрэл ертөнцөөс хол бурхныг хайх хэрэггүй гэж сайхан үг байдаг. Яг үүндээ эмгтээчүүд бол ирчүүд биднээс хайгүй илүү хүчрэх хүмүүс юм аа. Ажил албаа зохицуулж, ар гэрээ төхнүүлж, үр хүүхдээ өсгөн торнуулах гээд эмгтэн хүний амьдралдаа үүрдэг ачаа бодит байдал дээр ирчүүд биднээс хайгүй илүү байдгийг бид сайн мэднэ. Эмгтэн амьдралыг өөртөө тээж төрүүлдэг болохоор байгаль их түүнд ийм их хүч заяасан байдаг байхаа гэж би дотоо боддог юм аа. Манай улсын хүйсийн тэгш байдлын манай улс хүйсийн тэгш байдлын үзүүлэлтээр дэлхийн 190 орноос 68 дугаар байлт бичигдэж байна. Гэхдээ бид тайвширч болохгүй. Гэр бүлийн хүчрхийлт хамгийн ихээр өртөж байгаа хүмүүс бол манай охид эмэгтэйчүүд байсаар л байна. Гэр бүлийн хүчрхийлтэд тэмцэх тухай хуулийг батлан хэрэгжүүлсээр энэ гэмт хэргийн гаралт буурч байгаа сайн мэдээ байгаа боловч хүчрхийл байсаар байгаа гэдгийг бид огт мартаж болохгүй. Эмэгтэй хүн ойлгодох гэж биш, эмэгтэй хүн хайрлагдах гэж энэ хорвоодоор төрдөг гэж сайхан үг байдаг. Эмэгтэй хүн зовох гэж биш, эмэгтэй хүн жарах гэж төрдөг бүсгүй заяа гэж бас сайхан үг байдаг. Монгол эмэгтэйчүүд эрэгтэйгш ясвартхуунтай шударга нийгэмд ажил орлоготой эх орондоо үн цэнтэй сэтгэл тэнүүн ад жаргалтай амьдрах учиртай юм аа. Өнгөрсөн жил гарын хугацаанд засгийн газраас цалин тэтгэврэлт тэтгэмжийг 2 удаа нэмэгдүүлсэн. Үүнд эмч, сувлагч, багш нар, сургууль хүмүүжүүлэгчд буюу манай эмэгтэйчүүд голон ажилладаг салбаруудыг бид онцгойлон анхаарсан. Манай засгийн газар цаашид эдийн засгийн өсөлттэй уялдуулан цалин тэтгэврэлт тэтгэмжийг үе шаттайгаар нэмэгдүүлэх болно. Өнөөдөр төрийн албанд ажиллаж байгаа эмэгтэйчүүдийн тоо эрчүүдээс олон болсон байна. Эмэгтэйчүүдийн ажилгүйдлийн төвшин сүүлийн жилүүдэд тодорхой төвшөнд буурч байна. Тодруулж хэлбэл эдийн засгийн голлох хүч эмэгтэйчүүд дээр мэн төвлөрч байна гэсэн үг. Хүн нэмбэл хүнс нэмэгдэнэ гэж ардын сайхан үг байдаг. Монголчууд бид өргөн уудам газар нутгтаа ард түмэн. Бид улам олоолаа болох шаардлагатай байна. Монгол улсын засгийн газраас хүн амаа өсгөн нэмэгдүүлэх бодлогын нэг хэсэг болох цалинтай ээж хөтөлбөрийг хэрэгжүүлээд жил гаруй хугацаа өнгөрлөө. 2018 оноос эхлэн 0-3 нас хүртэлх насны хүүхдэд асарч байгаа их бүрд сар болгон 50,000 төгрөгийн тэтгэмж авах боломжийг бас бүрдүүлэн хэрэгжүүлж байна. Түүнчлэн 3 ба түүнээс дээш хүүхэдтэй өрх толгойсон эцэгэхэд удирдалт нэг удаа 240,000 төгрөгийн тэтгэмж олгож эхэлсэн. Ахмадуудаа насны хишиг олгон тэтгэврийн зээлийн хүүг тодорхой төвшөнд бууруллаа. Малчлалын тэтгэврийн насыг 5 жилээр нь ашиглаж өндөр насны тэтгэврийг нэмэгдүүлэн оюутны сургалтын зээлийн хүүг тэглэн зэрэг чамдахааргүй ажлуудыг бид бас хийж амжуулсан. Энэ бүх маань манай эмэгтэйчүүдийн маань ажил амьдралтай бас салшгүй холбоотой гэж би хэлхийг хүсэж байна. Энэ мэтлэн эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах, нийгмийн оролцоог нэмэгдүүлэх асуудлаар манай засгийн газар цаашч онцгой анхаарч ажиллах болно гэдгийг энэ баярын өдөр та бүхэндээ хэлэхэд сайхан байна. Улсын ерөнхий сайдын хувьдч, эцэг хүний хувьдч би хүүхэд залуучуудаа бас Монголынхаа эрчүүдэд хандаж ижийгээ хайрлаж баярлуулж яваарай гэж хэлхийг хүсэж байна. Ээж нь амьд сэрүүн байгаа хүн бол энэ ертөнд дээр байгаа хамгийн баян хүн байт юм аа. Хэдий ч нэ ухаантай байна, төдий ч нэ ээжийнхээ өмнө бүхийх нь ухаант хүмүүний ёс мөн гэж бүгд эцэс маань сургасан энэ сайхан сургаалыг Монгол эр хүн болгон зүрх сэтгэлдээ бодож тээж явах ёстой гэдгийг бас энэ баярын сайхан өдөр хэлмээр байна. Охид эмэгтэйчүүд билгийн болон гендерт суурилсан хүчрхийлэлд өртсөөр байгаа. Ялангуяа гэр бүлийн хүчрхийлэл нь ноцтой бөгөөд хүний амь насанд аюултай хүний эрхийн зөрчил юм. Хүчрхийлэлд тассан зогсоох эрхийлэл чармаалт зөвхөн Монгол манай улсад төдийгүй дэлхийн бусад орнууд ч гэсэн шийдлээ хүлээсээр байгаа зүйлээ. Гинтнийг эрүүгийн хуулиар шийдэхээс өөр урдсан сэргийлэх оновчтой шийдлийг өнөө хүртэл олоогүй байгаа юм. Тиймээс бид хүчрхийлтэд тэмцэх олон улсын арга туршлагуудыг наривчлан судлахын зэрэгцээ хүчрхийлийг үл тэвчдэг, мэдээлдэг, хүчрхийлээс хамгаалдаг иргэдийг бэлтгэх, урдсан сэргийлэх хандлагад ард олноо хэвшүүлэх шаардлага зүй ёсоор урган гарч байна. Сүүлийн 20 гаруй жилд бий болсон нийгэм эдийн засаг соёлын нөхцөл байдал хувь хүний хүмүүжил боловсруулалт гадна архитал хар тамхи
дамтуулагч, бодис, кино, зар сурчлага, цахим орчноор дамжин хүчирхийлэл гадраас авч байгааг үгүйсгэх бас аргагүй байна. Судалгаагаар билгийн хүчирхийллийн үлддэг гинт хэрэгтнүүдийн дийлэнх нь танил өөрийн хүмүүс байгаа нь хохирогчд гинт хэргийг нуун дарагдуулах шалтгаан болж байгаа юм. Энэ төрлийн гинт хэрэгтэй тэмцэхэд хүндрэл бэрхшээл бидэнд бас ихээхэн учирддаг. Ийм төрлийн болон хувийн олон нийтийн бүхий байгууллагууд хувь хүн хүчирхийллээс урсан сэргийлэхэд мандалан оролцож соён гэгэрүүлэх үйлсэд идэвх санаачлал гаргах хэвлэл мэдээллийн байгууллагууд нийгэм чиглэсэн сурчлагыг тогтмол хийж тууштай нийтэлж нэвтрүүлж ард иргэдэд соён гэгэрүүлэхэд хамтран зүтгэх шаардлага зүйлсээ тавьж байна. Монголын эмэгтэйчүүдийн байгууллага нь улс төр нийгэм эдийн засгийн бүхий хүрээнд эмэгтэйчүүд хүүхдийн эрхийг илэрхийлэх, хамгаалах, тэднийг бичиг үсэг, ахуйн соёл сургах, их хүүхдийн эрүүл мэндийг хамгаалах зэрэгээр эмэгтэйчүүдийн нийгмийн байдлыг дээшлүүлэхэд болон улс орны хөгжил дэвшил түүхэн үүрэг гүйцэтгэж ирсэн түүхэн байгууллагыг бий болсон ч зориу тэмдэглэл хэлхийг хүсэж байна. Монголын нийгэм зөв үлгэр дуурайл мандалаараа гэрэл нэмж буй Монголын эмэгтэйчүүдийн холбоо хүчирхийллийн эсрэг хүм бүрийн оролцсон үндэсний чуулганы зохион байгуулж нийгмийн бүх салбар байгууллагуудад соён гэгэрүүлэх ажлыг өрнүүлэх хүчирхийллийн эсрэг хүм бүрийн хүчин чармайлтыг нэгтгэх санаачлал гаргаж байгаад Монгол улсын ерөнхий сайдын хувьд гүн талархал хэрэгжилж та бүхний цаашдын үйл ажиллагаанд Монгол улсын засгийн газар бүх талаар тусад дэмжиж хамтран ажиллах болно гэдгээ илэрхийлье. Өнгөрсөн 2018 онд гарсан хүчирхийлэлтэй холбоотой гэмт хэргийн бас зарим тоо баримтыг энд хүргэе. Тэгэхээр 2018 онд гэр бүлийн тухай хуулиар хяна шийдвэрлэсэн хэргийн 61.8% гэрлэлт цоцлох маргаан хэзэлсэн байна. За өөрөөр хэлбэл 2945 гэр бүл гэрлэлтэд цоцлуулжээ. За үүнтэй холбоотойгоор бас гэр бүлийн хүчирхийлэл бусад гэмт хэргийн гаралт нэмэгдсэн байна. За өнгөрсөн онд гэр бүлийн хүчирхийлэлт хэргийн тоо 56 хэргээр буюу 94.9% хувь за хүчинд гинт хэргийн тоо 91 хэргээр буюу 47.6% тус тус өссөн хөзүүлэлттэй байгаа юм а. За хүчирхийллийн эсрэг хүн бүрийн оролцоо үндэсний чуулганд 21 аймгийн 330 сум зам өдөө нийслэлийн бүх дүүрэг хороо бүрээс багш, эмч, соёлогч, малчин, тариалалч, ойдлчин гэх зэрэг төрөл бүрийн мэрэгчлэлтэй юм төлөөллөлүүд оролцож хүзэл бодлоо илэрхийлж бас санаа бодлоо хэлж байгаа юм. Тэгэхээр Монголын эмэгтэйчүүдийн холбоо хүчирхийлэлгүй ирээдүйн хүмүүнлэг иргэнийг төлөвшүүлэхэд салбар бүрийн манлайлагчдын үлгэрлэл онцгой нөлөөтэй гэж үзсэн байна. За тийм учраас юусэн төлөөлөгчийг сонгож соёлыг түгээхчээр өргөмжилж олон нийтэд зарласан байна. За тэдний хувьд нийгмийн харилцааны хүрээндээ өсөр үеийнхэнд зөв үлгэрлэл манлайллыг үзүүлнэ. За Монголын эмэгтэйчүүдийн холбооноос санаачлан зохион байгуулж байгаа нийгмийн сайн сайхны төлөөх нөлөөллийн арга хэмжээг дэмжиж хамтарч ажиллах юм байна. Тэгэхээр ер нь ямар ч улс орон өнөөдөр дэлхий дээр байгаа хэдэн ч улс байт энд бас үндэсний шашин гэдэг маань бас сайдахт нь ч муудахт нь ч бас нэлээд оролцоо байдаг нэмэр ханд байдаг байх л та. Тэгэхээр өнөөдрийн өдөртөө холбоод үзэх юм бол жишээлбэл эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах. За тэгээд энэ хүүсийн ялгаанаас хамаарсан хүчирхийллийг зогсооход мэдээж хэрэг одоо Монголын уламжлал нь хүсүүнд хандах хандлагын ямар юм. Тэр үндэсний шашинд эмэгтэй өөнийх хэрхэн хүндэлтийн дээдлтийн гэдэгтэй холбоотойгоор л бодвол бурхны шашны төлөөлөл болохоор намайг сонгосон байх. Би бол бас их дуртайя хүлээж авч байна. Учир нь юу гэхээр Монголын эмэгтэйчүүдийн холбоо гэдэг бол миний баг байх юм л маш том алдартай улан сайхан эмэгтэйчүүд өдөртөж олоодж байсан. Одоо энэ зарчаа тал мөнхөө байгаа. За тэгэл миний бага сонсон хөтөлгөө. Тэгэхээр энэ холбоо одоо намайг тоогоод тэгээд эргэдэг соён гэгэрүүлэл гэж юм да. Хүчирхийллийн асуудал энэ сэдв бол эмэгтэйчүүд, эхчүүд бидний санааг их зовоод сэтгэл эмгэлд үлсэн юм сэдв дэ. Тэгэхээр энэ бол айхтар одоо аимшигтэй. Тэгээд энэ хүчирхийлэл үүсэж байгаа явдал нь бол нэгдүгээр нь энэ ядуурл ажилгүйдэлтэй холбоотой гэж би одоо бас боддог. Хоёрт энэ хүүхэд залуучуудын хүмүүжил төлөвшил тэр оюуны ядуурл гэж хэлж болохоор
зүйл байна. Энэ нь болохоор энэний хүчин нөлөөлөлт нь юу байна гэхээр энэ телевизээрээд байгаа одоо байнгын үзэж байгаа кинонууд байна одоо ялангуяа энэ солонгосын олон ингээд одоо савангийн дуур гэж хүмүүс нэрлэдэг байгаа үнэхээр ийм сериал кинонууд энэс бол дандаа тэр үзэн ядалт шаавалт ийм зүйлүүдийг бол харж байгаа хүүхэд залуучуудын нүүжил төлөвшөлт одоо тэрний үйлдэл бодолд бол даган дуурайхаас өсвөлээд сөрөг нөлөөтэй гэж үзэж байгаа. Гуравт хамгийн бас айхтар зүйл нь энэ архитын сөхтөөрлт. А дөрөвт бол энэ бас одоо гэр бүлийн сайхан уур амьсгал өрдөхгүй байгаа энэ асуудлуудтай ер нь холбоотой юм болов. Бидний одоо үзэж дуулж байгаагүй сонсож байгаагүй тийм аимшигтай ийм хүчрхийн асуудлууд бол яригдаад байх юм л да. За энээс гарах гарсан нь бол миний хувьд нэгдүгээр одоо энэ ажилгүй ядуурлыг бууруулах хүн болгон ажилт орлоготой болгох ийм байдал. За хоёрт нь бол хүүхдийг одоо багаас нь хүн болгож зөв хүн болгож төлөвшүүлэх асуудал. Энэ хүмүүжил төлөвшлийн асуудлыг бол цэцэрлэг сургуулиас эхлэнэ гэж бодож байгаа. Тэгэхээр тэр гэр байгуул боловсролын байгууллагуудын одоо сургалтын хөтөлбөр агуулах нь одоо энэ талын сэдвийг бол бас байр суурь өргөн нэмэгдүүлэх энэ асуудал бол хэрэгтэй юм а гэж бодож байгаа маа. Эрүүл мэндийн салбарын төлөөллийн хүний хувьд залуу үеийн төлөөллийн хувьд бол бид нар энэ хүчрхийллийн асуудал бол дам болон ерөн шууд утгаараа дандаа бас биеийн болон сэтгэлийн одоо эрүүл мэндийнтэй шууд холбоотой байдаг. Тэгэхээр зөвхөн одоо энэ асуудлаар биш. Ер нь одоо нийгмийн эдийн засгийн хөгжлийн Монгол улсын яг энэ үе шатанд эрүүл мэндийн салбарын ажилтнууд бол өдөр тутмын ажиллаа хийгээд тийм ээ эмнэх домнох ажилдаа анхаарахын сацуу хамгийн гол нь хүмүүстэй эрүүл зөв амьдрах соёлыг түгээх тийм ээ эрүүл мэндийн боловсролыг олгох тал руу маш ихээр анхаарал ажиллах нь зүйтэй байна гэж үзэж байгаа. Тэгэхээр бас ийм батламж гардаж авж байгаа нь бол энэ эрүүл амьдрах соёлыг түгээх тал руу маш их анхаарч ажиллараа гэсэн тийм үүрэг хариуцлага болж байна гэж ойлгож байна. За, юуны өмнө Монголын эмэгтэйчүүдийн холбооны бас ийм нэр хүндтэй үүргийг хүлээсэндээ маш баяртай нэр төрийн хэрэг байла. Тэгэхээр зэрэг эмэгтэй хүн бизнесч тэр амьдралч тэр ялангуяа хүчрхийлэлд өртсөн эмэгтэйчүүд маань ч тэр зоригтой байх хэрэгтэй. Ер нь эмэгтэй хүмүүсээс зориг байнгын одоо шаардж идэх те бид нэт ажил хийсэн ч амьдралаа авч явсан ч тэр зэрэг залуу эмэгтэйний хувьд илүү зоригтой одоо хоолой болж бас юу гэдэг өөрийнхөө ажилтдаг сошиал нетворк орчинд бас энэ талаар мэдээллийг нээлттэй цацаж мөн эндээ бас өөрийнхөө оролцоог илүү шингэнэ л гэж бодож байна. За хүчирхийллийн эсрэг хүн бүрийн оролцоо үндэсний чуулганд одоо соёлын элчээр хөвсөн төлөөлөгч тодруулсныг үзэж та бүхэнд сэтгэгдлийг нь хүргэлээ. Тэгэхээр элч нарын хувьд бол хүчирхийллийг бууруулахын тулд нийгэмд бас нөлөө үзүүлэх хэрэгтэй ийм хүмүүс байгаа юм байна. За тийм учраас салбар бүрийн төлөөллүүдийг элчээр танилцсан юм байна. За үндэсний чуулганд Монгол улсын ерөнхийлөгч мэдчилгээ ирүүлсэн байна. За тэгэхээр хүчирхийллийн эсрэг хүн бүр тэр дундаа эмэгтэйчүүд өөрсдийнхөө төлөө, хүүхдүүдийнхээ төлөө, за эмэгтэйчүүд хүүхдүүдэд ээлтэй хүчирхийлэлгүй нийгмийн төлөө нэгдсэн одоо хүчээ нэгтгэж эмэгтэйчүүдийн байгууллага салбарын яам нэгдсэн зохион байгуулалтаар хангаж манлайлж одоо ажилласаа гэж хүсэж шинэ ажлууд санаачлахыг бас урайлсан байна. За эмэгтэйчүүдийн аж байдлыг сайжруулах эдийн засаг нийгмийн үр шимийг нэмэгдүүлэх зорилгоор Монгол улсын ерөнхийлөгчийн Ивэлдор оюутлын салбарын хөгжил гэдэг ийм одоо зөвлөгөөнийг 2017 онд зохион байгуулж байсан. За зөвлөгөөнөөс гарсан зөвлөмж шийдлийн хүрээнд Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын зүгээс за Америкийн нэгдсэн улстай хамтын ажиллагаагаа эхлүүлээд байгаа гэдэг мэдээллийг өгсөн байна. Үүний үр дүнд Америкийн нэгдсэн улсын конгрессийн нэр бүхий гишүүд буруудагч хөршийн худалдааны хууль хилэлцүүлэхээр конгресс дүргэн барьхаар болсон. За энэхүү хуулийн төсөл батлагдсанаар Монголын оюмнал сүлжмэл бүтээгдэхүүн Америкийн нэгдсэн улсын зах зээл татваргүй экспортлогдох. За Монгол улс Америкийн нэгдсэн улсын хоорондох худалдаа нэмэгдэхээс гадна оюмнал сүлжмэл бүтээгдэхүүний салбарт Монгол эмэгтэйчүүдийн ажлын байр олноор нэмэгдэж бас амжиргаа дээшлэхэд чухал нөлөө үзүүлнэ гэж үзэж байгааг энэхүү мэдчилгээнд онцлсан байна.
За Монголын мэдээ сувгийн тайм тайлбар үргэлжилж байна. За тэгэхээр энэ жил бас улаан бурхан өвчний халдвар нилээд их байгаа талаар мэрэгжлийн байгууллагууд онцолж байгаа. Тэгэхээр улаан бурхан өвчний дэгдэлттэй холбогдуулан өнөөдөр эрүүл мэндийн яам болоод халдвар төвчөө судлалын үндэсний төвөөс бас мэдээлэл хийсэн. За халдвар төвчөнд дэгдэлттэй холбогдуулаад бас гадны зарим иргэд Монголд ажиллаж амьдрах үедээ вирус тэгч болж байна гэдэг ийм мэдээллийг өгч байгаа. Тэр урьдчилсан сэргийлэх хүрээнд бас ямар арга хэмжээнүүд авах ёстой иргэд ямар одоо улаан бурхан өвчнөөс сэргийлэхийн урьдчилсан сэргийлэх вакцин үзлэгт яаж хамрагдах вэ гэдэг талаарх мэдээллийг та бүхэнд одоо өргөе. Эрсдэл байгаа учраас бид нар яаран өчигдөр орой ажиллаад мөн одоо онлайнаар буюу сурхаа холбогдоод Өмнө Говь аймаг оюу толгой мөн Өмнө Говь аймгийн эрүүл мэндийн газартаа сурхаа зөвлөлдөд зөвлөгөөгөө өгөөд өнөө өглөө 7 цаг 20 минутын үед оюу толгоор 5 хүний бүрдүүнтэй баг илгээсэн. Тийм учраас бид нар ойрын хавтлуудыг тэнд нь тусгаарлагдсан байгаа. Өвчтнийг бол бас тусгаарлаад эмчилж байгаа. Манайхаас явсан баг бол халдвар судлагч буюу талхур судлагчаар толгойлуулсан ийм баг явсан. Вакцины хүмүүс явсан. Мөн лабораторийн одоо шинжилгээ авах материалтайгаа явсан байгаа. Гэх маягаар одоо мэрэгжлийн яг гол чухал олсуудаа яаран илгээсэн. Тэгээ өнөөдөр одоо түрүүн бид нар энд хорл хийхээ өмнө тэнд бууцсан байна. Ажлаа эхэлсэн байна гэсэн. Тэгэхээр энэ мэдээг бол бид нар дамжаад сурхаа холбоотой тухай бүр нь одоо мэдээ аваад зөвлөгөө хийгээд ингэж явнаа. Хамгийн гол нь бид нар тэр оюу толгоогоос гарахгүй тэнд нь одоо хамж авах тэр үйл ажиллагааг л цаг алдахгүй хурдан хийнэ. Мөн түрүүн бид нар олон одоо удаа сануулж хийж байгаа юу вэ гэхээр ерөөсөө вакцинд хамрагдаагүй хүмүүс өөрийгөө болон бусдыг бол хохироож байна гэдгийг л онцгой санаж вакцинтаа одоо бүрэн хамрагдчих хэвээр. Мөн бид бас вакцины дархлаа вакцин уугаад хэрэглээд дархлаа бас сулардаг. Баян өндөр дархлаатай хамгаалалт өндөртэй байдгүй. Тийм учраас хэрэн дээр бас тодорхой судалгаа одоо асуумж аваад бид нөхөн дархлаа зултыг тэнд одоо танхур судлалын заалтаар хийнэ. Тэгээ мөн түрүүн бас Наран гэрэл одоо дараа хэлсэн бид нар вакциныг захиалж түрүүн 16 онд нөхөн дархлаа зулт масаар нь олон хүнд хийсэн шигэ одоо мөн бас 510 мянган хүн тун одоо вакциныг захиалсан байгаа. Энийг бол одоо хурдан хийх ийм төлөвлөгөөтэй байгаа. Улаан бурхан өвчин дэлхийн тахна нэлээд одоо өндөр халдвартай байна гэсэн ийм сэрэмжлүүлгийг авчирсан. За энэ тухай бүрт нь эрүүл мэндийн яам тодорхой одоо санамж зөвлөмжүүдийг ард иргэдэд хүргэж нэлээ өндөр одоо зохион байгуулалттай ажлуудыг хийсэн. За одоо та бүхэнд одоо дэлхийн тахнд одоо энэ улаан бурхны халдвар яаж одоо тархаад байгаа ямар одоо тохиолдлууд бүртгэгдээд байгаа талаар товчхон одоо мэдээлэл өгье гэж бодож байна. За 2018 оны жилийн эцсийн байдлаар одоо зүүн өмнөд Азийн бүсийн Энтег, Таиланд, Бангладеш, за Номхон далайн баруун бүсийн Филиппин, Япон, Малайз, за Европод одоо Украин, Гүрж, Серб, Итали, Оросын холбооны улс, за Бүгднайрамд Хятад ард улс, за одоо яг одоо манай хил залгаа байгаа Бүгднайрамд Хятад ард улс, Оросын холбооны улсад одоо энэ өвчлөл одоо бүртгэгдээд одоо дэгдэлт гараад байна. За тухайлбал одоо Энтег улсад 64,900 хүн одоо бүртгэгдээд байна. За Пакистан улсад 33,224 тохиолдол бүртгэгдээд байна. За нэлээдгүй одоо өндөр бүртгэл өвчлүүд ингээ бүртгэгдээд яваад байна. За 17 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо мэдээлснээр 0-5 насны хүүхэд одоо 110,000 хүүхэд зөвхөн одоо улаан бурхны одоо өвчний одоо хүндрэлээр одоо нас барсан энэ мэдээллүүдийг бидэнд одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллага өгөөд байна. Тэгэхээр бид одоо бас одоо ард иргэдэд өгчээсэн сэрэмжлүүлэг одоо мэдээллийг өгчээсэн. Ер нь одоо энэ улаан бурхан гэдэг өвчин одоо хаалга тогшоод үүд тогшоо хүрээд ирлээ.
билээ. Тэгэхээр та бүхэн одоо энэ дэлхийн дахинд одоо өндөр тархалттай байгаа, өндөр дэгдэлт өгж байгаа энэ өвчнөөс одоо сэрэмжлүүлэх тал дээр анхаараарай гэж би бас хэлэхсэн юм аа. Зэрэг үзэгч та бүхэнд бид өнөөдрийн хөл явдлын тайм тайлбарыг хүргэлээ. Ойрын өдрүүдийн цагаагаар мэдээг төгсгөлт нь үзүүлье. Монголын мэдээ сүүгийн өнөөдрийн үйл явдлын тайм тайлбарыг танд хүргэлээ. Анхаарлаа хандуулсан баярлалаа. Монголын мэдээ телевизийн тайм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрүүлж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх орондуулаад олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлох 3-5 үйл явдлын эргэн тойронд тайвчид мэдээ мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоомчид олон талаас нь анализ хийж, үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй үргэлжсээр байна. Монгол үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй, Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихийг бидэнд байна. Энэ бол тоом тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тоом тайлбар хөтөлбөрийг тоомч Алтан Гэрэл, Цэнд, Сэтгүүч Үүр Цай, олон улсын тоомч цогтоо, төвчин жаргал, редактор Ариун Чимгэнэр үзэгч танд хүргэж байна.